За өнөөдөр дүгнэж цэгнэн маргаашаа зөв тодорхойлсноор за улс орон хөвчөнд дэвшдгэ. Монголчууд бидний өвөгдөөдсч эрт дээр үеэс өнөөдрөө дүгнсэн онч мэрэгэн үгээ хилцэж маргаашийн хүсэл зорилгоо тодорхойлон нийгмийнхээ оюун санааг чиглүүлж хөгжиж дэвшиж иржээ. Өнөө цагт энэ уламжлалыг сэргээхээр 2019 оны шилдэг үг шалгаруулах арга хэмжээг Монголоо шинжлэх клуб за Монголын бурхан шашинтны төв хамтан тэгчлэн хийд Монгол улсын их сургуулийн шинжлэх ухааны сургууль хамтран зохион байгуулахаар болсон байна. 2019 оны шилдэг үг шалгаруулалтын гол зорилго нь энэ цаг үед монголчуудын амьдрал улс орны хөгжил дэвшилд чухал түлхэц болох оюун санааны хувьд гүн үнзгий агуулга бүхий онч мэрэгэн үгийг шалгаруулж нийтийн үртэл болох явдлаа гэж зохион байгуулагчид нь тодорхойлж байна. Хамгийн гол нь өнөөдрөө дүгнэж цэгнэж ирээдүгөө тодорхойлох эдгээр онч мэрэгэн үгсийг төрийн ямар нэгэн байгууллага биш ард олон нийгэм өөрөө хилцэн тодорхойлж гаргаж ирэх нь энэ шалгаруулалтын гол онцлог болж байна. Өөрөөр хэлбэл 2019 оны шилдэг үг онч үгийн шалгаруулалт Монголын ард түмний хүсэл тэмүүллийн илэрхийлэл болох юм а. Тиймээс сар шинийн өмнө бэлгтээ сайн эдгээр үгсээ хилэлцгээр ийхүү 2019 оны шилдэг үгийн шалгаруулалтыг зарлаж байна. Тодорхойлбол 2019 онд Монгол улсын хэмжээнд болсон үйл явдлуудын дотроос монголчууд нийтрэгт эрдэмтэмэрэгт өдөр сайн үлсийн нэг тунгааж бодоод тэгээ сайн юм бодохоор сар ус нь бол ариусган ариусгагдан бас мартагдана. Тэгээд эрэх ондоо эрүүл инк байх, ажиглалтай байх, ажил үйлс нь бүтэх энэ сайн зүйлүүдийг бас бодоод за хүн бүр бас улс орныхоо хөгжлийн төлөө улс орны маань яавал зүг явахул гэж ингэж бодож сэтгэж байгаа. Энэ үйлс нь бас бүтэх. Дээр нь одоо хүн бүр бас сар шинээр бол өөрсдийгээ аль болохоор тийм гэгэрүүлж авдаг ийм одоо уламжлалтай юм байдаг л да. Тэгээд энэ 19 оны шилдэг үг шалгаруулах зорилго банд сайн хэлсэн нэг ийм гурван зорилготой. Өнөөдрийн нийгэмд бол гарцаагүй хэрэгтэй болж монголчууд нэгэн чихтэй нэгэн зүхтэй цөмөрийн сэтгэлгээг нэгдэх нийлүүлэх энэ тал дээр бол их хэрэг болно гэж бид ингэж бодож байгаа. Монголчууд бол бэлэгдэмбэрлийн үгийг одоо хамгийн их хэрэгэлдэг. Ялангуяа цагаан сараар энэ бэлэгдэмбэрлийн үг хэлцдэг, хамгийн сайхан үгийг хэлцдэг, муу үг хэлцдэг, ярьдаг үе ийм үед нь энэ оны шилдэг үгийг тадруулж гаргая гэж. Тэгвэл энэ бол улс төрчсөн, шашинтсан аливаа нэгэн хэлбэрээс татгалцсан. Энэ ард түмний хүсэл зоригт нийцсэн ямар үг байв гэдгийг ингэж ард түмнээс асуулга явуулж одоо маш олон төрлийн аргаар ингэж явуулаад тэр дотроос монголчуудын олонхын хэлж байгаа хүсэж мөрөөдөж байгаа тэр үгийг бид олж авах ёстой. Тэгээд тэр үгийг бол одоо монголчуудын одоо хулган жилийн зорилго болгож хойштооч ингэж ард түмний зорилго болгож ингэж одоо нээх нээлтийн үйл ажиллагаатай цагаан сараар энэнийг нээнэ гэж бодож байгаа. Аливаа үйл явдал гэдэг бол хэлээр илэрхийлж байгаа зүйл. За хэлний үндсэн нэгж нь бол одоо нэрлэлтийн үндсэн нэгж нь үг байдаг. Тийм учраас одоо дэлхийн улс үндэстнүүдэд тухайн жилд болсон үйл явдал, тухайн нийгэмд болсон гол үйл явдлуудыг онцлох, тодруулах зорилгоор одоо жилийн онцлох үг, шилдэг үгийг тодруулдаг юм уламжлалт нэгэнт хэвшсэн. За энэ ямар ач холбогдолтой юм бэ гэхээр одоо тухайн нийгэмд болж байгаа тухайн улс орнд тухайн жилд ямар үйл явдал болсон юм бэ гэдгийг бол тэр онцлж гаргасан шилдэг үгээр үгээс одоо тань мэдээж одоо ирэх зүйлэн бодож одоо хожим хойно бол одоо тухайн жилд ямар үйл явдал болж ирсэн юм бэ гэдгийг бол одоо тодруулахад ач холбогдолтой. Хөгжил дэвшлийн философи нь оюуны чанартай олон нийтийн дэд бүтц бөгөөд ийм дэд бүтцгүй ард түмэн улс орон энэ зуунд амьдарч үлдэхэд хүндрэлтэй гэж гүн ухаантнууд нэгэнтэй тодорхойлон хэлжээ. Тэгэхээр монголчууд бид хөгжлийн дэд бүтцээ тодорхойлох ийм онч мэрэгэн шилдэг үгэ 2019 оны үйл явдлыг үнэлж, цэгнэн, үүн дээрээ үндэслэн маргаашаа тодорхойлж зохиож ирүүлэх нэ. 2019 оны шилдэг үг шалгаруулалт 1-р сарын 17-наас эхэлсэн бөгөөд 2-р сарын 17-ны өдрийг хүртэл олон нийтийн дунд нээлттэй явагдана. Тэгэхээр энэ жилийн оны шилдэг үгэйг бол 2020 оны 1 сарын 17-наас 2020 оны 2 сарын 17-ны хооронд Монголын бурхан шашинтны төв хамтан тэгчлэн хийд болоод олон нийтийн сүлжээнд явж байгаа Innovation Mon Club гэдэг энэ
эмэл хаягаар, цахим хаягаар хүлээж авна. Тэгэхээр энд хүлээж авсан оныг шилдэг үгийн саналуудыг ажлын хэсэг баг гарч ингэж одоо шалгуулах юм байгаа. Тэгээ үгийн хувьд бол бид нар одоо 6 хүртэл аль болохоор одоо баг нь үг байвал их сайн. Тэгээд төмөн олныг уриалсан ийм одоо үг байвал одоо бид зүгээр байна гэж ингэж бодож байгаа. Тэргүүн байрыг одоо шалгуулж, тэргүүн байранд бол 5 сая орчим төргөний одоо ийм өргөн төргөний одоо шагналаар шагнаа гэсэн ийм бодолтой байгаа. Үзэгч та бүхнээс ирүүлсэн онц мэрэгэн үгсийг Эрдэмтэн мэрэгдийн бүрэлдэхүүнтэй баг шударгаар шүүж шалгаруулна. Ингээд 2019 оны шилдэг үгийг 2-р сарын 20 буюу сар шинийн өмнө гандан тэгчлэн хийдийн Бацгаан дуганд олон нийтэд нээлттэйгээр зарлан мэдээлэх юм а. Зулмаар цаашид зохион байгуулагчид энэхүү арга хэмжээг уламжлал болгон явуулахар төлөвлөж байна.